Ирэх сарын 1-ээс 4 зохион байгуулахаар товлоод байсан эсэлтийн ерөнхий шалгалтыг 8 дугаар сар гартал хойшлууллаа. Цар тахлын нөхцөл байдлаас үүдэн 1500 орчим шалгуулагч шалгалтаа өгч чадахгүй байх эрсдэл үүссэн зэрэг хэд хэдэн шалтгааны улмаас ийм шийдвэр төрлөө гэж боловсрол шинжилгээ ухааны яамнаас өнөөдөр мэдээлсэн юм. 8 сарын одоо 2 дугаар хагасад зохион байгуулахаар одоо ийм шийдвэрийг яамнаас гаргаж байгаа. За яагаад ийм шийдвэр одоо гарах нөхцөл байдал үүссэн бэ гэхээр нэгдүгээр энэ жилийн одоо эсэлтийн шалгалтанд орохоор бүртгүүлсэн 40,420 хүүхдүүдээс өнөөдрийн байдлаар ямар ч байсан 1500 орчим хүүхд маань одоо халдвар авсан. Нэгдүгээр хавьталттай ойрхон гэдэг нь тогтоогдсон ийм хүүхдүүд байгаа учраас одоо 1500 хүүхэд бодиттой эсэлтийн шалгалтанд одоо орж чадахгүй байх. Нэгдүгээрт нэг ийм эрсдэл үүссэн байна. За хоёрдугаарт эсэлтийн шалгалтыг зохион байгуулдаг улсын хэмжээнд 9,620 багш энэ эсэлтийн шалгалтыг зохион байгуулдаг. За ингээд энэ эсэлтийн шалгалтыг зохион байгуулах 9,620 багш нарын багш нараас бас тодорхой одоо ийм вирус халдварыг одоо авсан учраас энэ тоос өдрө тутам бас нэмэгдэж байна. За Улаанбаатар хотоос хөдөөгийн 21 аймагт очиж одоо зохион байгуулах 66 багш зохион байгуулагддаг. За энэ 66 багшийн одоо 10 орчин багш нь өнөөдрийн байдлаас халдвар авсан байна. Одоо хөдөө орон нутгад очиж энэ эсэлтийн шалгалтыг зохион байгуулах боломжгүй гэсэн үг. За 3 дугаарт бол энэ 40,420 хүүхдээс өнөөдөр 21 аймаг дээр хүрд ирж эсэлтийн шалгалтанд орох хөдөөгийн сумдаас орж ирэх эсэлтийн шалгалтанд орох одоо 7,600 орчим хүүхэд байгаа. Тийм учраас өнөөдрийн байдлаар одоо 9 аймаг өнөөдөр өндөржүүлсэн энэ бэлэн байдлыг одоо зарлаж Сумаас аймаг руу, аймгаас Сумд руу одоо бүх хөдөлгөөнүүдийг хаасан учраас 6 сарын 30 хүртэл хаасан учраас энэ хүүхдүүд маань одоо ингээд энэ эсэлтийн шалгалтанд энэ хөл хорионд ороод Сумаасаа одоо аймгийн төв дээр хурж ирж эсэлтийн шалгалтанд орох ийм нөхцөл эрсдлүүд одоо үүсэх ийм олон нөхцлүүд үүссэн. 8 сарын хэдний өдөр зохион байгуулах вэ гэдгийг бид нар 7 сарын 10-нд тийм ээ 7 сарын 10-нд бид нар бүх аймагуудын нөхцөл байдал за эрсдлийн үнэлгээ хийж яг эцлэж зарлах вэ гэдгийг одоо бид нар 7 сарын 10-нд эцлэж аль хэдийн сар зарлана гэж бодож байна. Уржилж бидний сургасан одоо сонгосон хүмүүс маань цар тахал одоо ковид авсан гэдэг мэдээлэлүүд өдрүүлэн гарч байна. Бидний тооцоолол бол одоо 8 сарын сүүлийн хагас зохион байгуулахад эртнээс яг одоо 2 тунгаа хийлгсэн хүмүүсийг уржилж хүний нөөцтэйгээр бэлтжиж тухайн үеийн шалгалтаа хэвэн зохион байгуулах боломжтой гэж үзэж байна. Монгол банкны дэргэдэх мөнгөний